Үзэгч та бүхэнд орой амгалан айлтгая. Цагийн хурд мэдээллийн хөтөлбөр даваа гарагийн дугаараа үзүүлэхэд бэлэн боллоо. Эхлээд зарим мэдээний топ чагуулгатай танилцгаана уу. Аймаг дүүрэг бүрийг улсын хурлын сонгуулийн нэг тойрогийн зохион байгуулалтанд оруулж сонгуулийг мажоритаар тогтолцоогоор явуулах нь зөв гэж Монгол Ардын намын бүлэг үзэж байна. Татварын багц хуулийг хэрэгжиж хэлснээр эрэг хонд аж ахуй нэгжүүд 91.8 тэрбум төгрөгийн хөнгөлөлт эдлэнэ. Төрийн албаны ёс суурь сахилга хариуцлагын тухай хуулийн төслийг ирэх 7 хоногт улсын хурлаар хэлэлцсэн. 20 га талбайд ногоон төгөл байгуулж ойн зурвсыг хамгаалж нийт 600 хүнийг ажлын байраар хангасан Арднаа Озрын гэр бүлийн тухай бид сурвалжлаа. Америк нэгдсэн улс бүгд найрамдах дард улсын худалдааны гэрээ байгуулах 2 дахь шатны хэлэлцээгэн эхлүүлнэ. Эдгээр улам бусад мэдээллийн дэлгэрэнгүйг цагийн хурд мэдээллийн хөтөлбөрөөс үзэгч та бүхэн дэлгэрүүлэн хүлээн авч үзсгэнүү. Улсын хурлын сонгуулийг томсгосон тойргуудад мажоритаар тогтолцоогоор явуулдаг болох хэрэгтэй гэж улсын хурл дахь Монгол Ардын намын бүлэг үзэж байна. Холбогдох хуулийн төслийн хэлэлцүүлгийг улсын хурлын төрийн байгууллалтын байнгын хороо болон чуулганы нэгдсэн хурлаанаар үргэлжлүүлэн хэлэлцэнэ. Улсын хурлын зарим гишүүний санаачлан боловсруулсан хуулийн төслөөр бол улсын хурлын 50 гишүүнийг сонгуулийн жижиг тойргоо шууд сонгох, 26 гишүүнийг намын жагсаалтад бичигдсэн нэр дэвшигчдэд санал өгөх байдлаар улсын хэмжээний тойргоос сонгох саналыг гаргаад байсан. Тухайн зарчим нь үндсэн хуультай зөрчилдөх учраас дэмжих боломжгүй, харин аймаг дүүрэг бүрийг нэг тойргийн зохион байгуулалттай болгож мажоритар тогтолцоог мөрдхөн зөвгөж улсын хурлдах Монгол Ардын намын бүлэг үтсэн байна. Голон сонгож авж байгаа тогтолцоо нь 1992, 2008, 2012 онуудад сонгууль явуулж ирсэн. Олон мандаттай, томссон тойрогтой мажоритар тогтолцоог сонгож одоо авч үүгээр сонгууль одоо явуулах, сонгуулийн хуулиндаа тусгах хэрэгтэй байна гэж намын бүлгийн гишүүд 100% саналаар үздэг. Сонгогчдын эрх ашигийг тэр хүмүүсийн өгж байгаа санал гээхдэггүй байх ёстой. Тийм учраас сонгогчдын эрх ашиг талаас харуул шинэ хүн эсвэл хуучин олон жил сонгогдсон гишүүд эсвэл одоо аль нэгэн улс төрийн хүчин парламент суудлыг судалтаа намуудад ашигтай ашиггүй гэж үл энэ сонгууль үйлийг хэлж ачаал үйлийг ярьж болохгүй. Энэ утгаараа бол сонгуулийн нэр дэвшиж байгаа аливаа иргэн санал өгж байгаа аливаа иргэн сонгох эрх нь бүрэн хангагдсан ийм л тогтолцоог бид авч явах хэрэгтэй. Улсын хурл энэ 7 хоногт улсын хурлын сонгуулийн тухай хуулийн төслийн хэлэлцүүлгийг үргэлжлүүлж эцэлэн батлна гэсэн чиглэлтэй байна. Улсын хурлын сонгуулийн тойргийн зохион байгуулалт тогтолцооны асуудлыг Монгол Ардын намын удирдах зөвлөлийн хурлаар хэлэлцэж шийдвэрээ гаргалаа. Энэ талаар Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга Амар Уясгалангийн яриаг үзэгчдэд хүргэе. Намын бүлэгтэр, намын удирдах зөвлөлтөр ярилцаад ер нь бол одоо цэвэр мажоритар тогтолцоо сонгууль явуулах нь зөв юм аа гэж нэгдүгээрт үздсэн. Хоёрдугаарт одоо улс орны төсөв, эдийн засаг, улс орны хөгжилтэй шууд холбогддог зүйл бол сонгуулийн тогтолцоо гэж хэлэх юм ээ. Хит жижиг тойргоор сонгуул явагдсны улмаас төсөв тарамддаг. Тойрог болгон дээр одоо бас тийм оновчтой оновчгүй хөрөнгө оруулалтын ажлууд нилээдгүй хийгддэг болсон шүү дээ. Жижиг гэн тойргийн явц суурь хэрэгслүү хит их анхаарч ажилдаг болсон энийг зүйлийг бол бас өөрчлөх нь зөв юм аа. Цаашдаа ер нь сонгуулийн тойргийг аль болох томсгосон тойргоор буюу одоо том массыг хамрсан сонголт хийлэгдэх. Тэрэнд нь үнэхээр одоо ард түмний итгэл сэтгэлийг дааж чадах үүс лидерүүд нь очиж нэр дэвшиж явдаг байх гэдэг ийм зарчмуудыг бас биднээс барьж ажиллаж байгаа. Сонгуулийн хууль эрхцэн орчныг боловсронгуй болгохтой холбоотой зарим асуудлаар улсын хурл дахь шударга иргэдийн нэгдсэн эвсэл намын зөвлөл байр сууриан илэрхийллээ. Улсын хурл дахь шударга иргэдийн нэгдсэн эвсэл намын зөвлөлийн удирдлагын тайлбарлаж байгаагаар бол сонгуулийн саналийн хуудсыг автомат системээр тоолох нь сонгогчийн эрхийг зөрчиж байна. Тиймээс цаашид өөрчлөлт гарах шаардлагатай гэсэн байр сууриа сандж байна. Сонгуулийн саналийн хуудсыг тоолохдоо хар машинаар биш гараар тоолох нь зүйтэй гэж парламентын суудлагуу намуудын байгуулсан ажлын хэсгийн дүгнэлтэнд тусгагдсан байна. Хэрвээ хар машинаар тоолох тохиолдолд хяналтын тоолгыг 100% хийх нь зүйтэй гэдэг ийм байр суурьтай байгаагаа илэрхийлье. Харин сонгуулийн тойргийг байгуулахдаа эрхтгэгч байдлын зарчим дүндэслэх, сонгогчийн тоо тэнцүү байхад анхаарах шаардлагатай гэж улсын хурлдах шударга иргэдийн нэгдсэн эвсэл намын зөвлөлийнхэн хэлж байна. Мөн сонгогчийн эрхийг зөрчсөн олон залт сонгуулийн хуулийн төсөлд байгаа. Тухайн залтуудыг ч эргэн авч үзэж засах шаардлагатай гэсэн байр сууриа илэрхийллээ. За, сайн байцгаана. Нэмэгдсэн өртгийн албан татварын хувь хэмжээг бууруулах хэрэгтэй гэж улсын хурл дахь ардчилсан намын зөвлөл үзэж байна. Холбогдох хуулийн төслийг улсын хурлын зарим гишүүн улсын хурлд өргөн мэдүүлээд байна.
Өнгөрсөн хугацаанд нэмэгдсэн өртгийн албан татвараар улсын төсөв төвлөрөх орлого ихээхэн нэмэгдэж байгаа. Энэ байдлыг харгалзаж цаашид татварын хувь хэмжээг нь бууруулах боломжтой гэж улсын хурлын гишүүн бүрэлд орж үзэж байна. Энэ хуулиар бол нэмэгдсэн өртгийн албан татварыг 5% болгох, нөөтийн буцаалтыг 2% болгох ийм одоо хууль нэслэл өргөн барьсан байгаа. 2019 онд нийт 2 их найд 300 тэрбум төгрөгийн орлогыг нэмэгдсэн өртгийн албан татвараар бүрдүүлсэн улсын төсвийн орлогын 24% эзэлж байгаа юм. Цаашид нэмэгдсэн өртгийн албан татварын хуульд нэмэлт өөрчлөлт оруулах эсэх шийдвэрийг улсын хурал хэлцэж байж гарах юм. Монгол Улсын Хурлын дарга Зандан Шатар өнөөдөр төрийн албаны зөвлөлийн үйл ажиллагаа танилцлаа. Энэ оныг эргэн төвтэй төрийн үйлчилгээний жил болгон зарлаж, төрийн албаны шинчилсэн хуулийн дагуу анхудаа төрийн албаны сонгон шалгаруулалтыг зохион байгуулжээ. Нийт 8800 гаруй хүн бүртгүүлснээс 1116 хүн тэнцэж төрийн албаны нөөцөд багтсан байна. Мөн 2019 онд төрийн захиргааны 14 байгууллагад шалгалт хийлээ. Үүний үр дүнд засгийн газрын тогтоолоор баталсан орон тооны хязгаарыг хэтрүүлсэн. Төрийн албаны шалгалт өгөөгүй иргэнийг төрийн жинхэнэ албан тушаал томилсон, төр орлон гүйцэтгэх зохицуулалтыг буруу хэрэгэлсэн, төрийн захиргааны албан хаагчид хуульд заагаагүй нэмэгдэл олгодог, аймагуудын иргэдийн төлөөлөгчдийн хурлын ажлын албаны орон тоог ялгаатай байдлаар тогтоодог зэрэг нийтлэг зөрчил илэрсэнийг танилцууллаа. Ийм асуудлууд байгаа учраас төрийн албаны ёс зүйн сахилгын хариуцлагын тухай хуулийн төслийг боловсруулсан байна. Энэ хуулинд ёс зүйн хэм хэмжээг зөрчсөн төрийн албан хаагчдад тооцох хариуцлагыг илүү тодорхойгоор тусгажээ. Өөрөөр хэлбэл дүрмээр зохицуулагддаг байсан харилцааг хуульчилж өгснөөр төрд учирсан хохирлыг бууруулах ёс зүйн орчин бүрдэнэ гэж үзэж байгаа юм. Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт нь төрийн алба шудраг, ёс зүйтэй, сахилга хариуцлагатай, тогтвортой, мэрэгсэн байхад чиглэгдсэн гэдгийг улсын хурлын дарга онцоллоо. Гол нь төрийн албанд боловсралтай, зөв хүнийг тохирох албан тушаалд нь тогтвортой ажилуулдаг байхын тулд танилтал, улс төр, аль нэг намаас хамааралгүй ажилуулдаг байх шаардлагатайг хэлэлцүүлгүйэр хүндсэн юм. Энэ чуднаас төрийн албаны ёс зүй, сахилга хариуцлагын тухай хуулийн төслийг 3 жилийн хугацаанд судалж боловсруулсан байна. Та бүхний хэлэлцүүлсэн санал онолыг харгалзан үзээд төрийн албаны ёс зүй сахилга хариуцлагын тухай хууль өргөн баригдаж хэлцэгдэж эхэлнэ. Энэ бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт бодтой хэрэгжиж байгаа эхний алхамуд болно. Манай улсад хүчин төгөлдөр үйлчилж байгаа 688 хуулиас 182 хуульд төрийн албан хаагчдад хүлээлгэх сахилгын хариуцлагыг төрийн албаны тухай хуульд зааснаар шийдвэрлэнэ гэж зохицуулсан байдаг. За гэсэн ч сахилга хариуцлагын тогтолцоо төрийн албаны бүх хүрээнд үйлчилдэггүй, харилцан адилгүй байдаг тухай хэллээ. Төрийн албан тэр чигтээ хариуцлагатай байх хэмжээний тийм одоо жигд хариуцлага бас хэрэгжиж чадахгүй байна. Тийм учраас одоо энэ орон зайн дээр хууль батлагцсамаар одоо энэ төрийн албыг сахилгажуулж хариуцлагажуулах. Төрийн албаны зөвлөлөөс хүний нөөцийн аудит хийхэд төрийн захиргааны нэг байгууллагад алба хаагчдын 29% нь 1 хүртэлжил, 48% нь 4 хүртэлжил тогтвортой ажилладаг. За харин 87% нь тухайн албан тушаалдаа 2 хүртэлжил, 63% нь тухайн албан тушаалдаа 1 хүртэлжил ажилладаг болохыг тогтоожээ. Яг тухайн албан тушаалдараа хэдэн жил ажиллаж байгааг бол дундаачаар 2 жил гээд ингээд ийм дүр зур харагдаж байгаа юм. Энэ үг хэвчэн зэрэг ер нь төрийн албад бас өнөө хүртэл тийм их тогтвортой явж ирсэнгүй. Сүүлийн 2 жилд төрийн албан хаагчдын буруутай үйл ажиллагаанаас болж улсад 1 тэрбум 700 сая төгрөгийн хохирол учрсан байна. Тодруулбал 2017 онд 890 сая төгрөгийн 2018 онд 810 сая төгрөгийн хохирол учржээ. Харин энэ оны эхний 8 сарын байдлаар үндслэхгүйгээр ажлаас чөлөөлсөн, хууль бусаар сахилгын шийдвэр ногдуулсан гих 600 гаруй өргөдлийг төрийн албаны зөвлөлд ирүүлсэн байна. Цаашид төрийн албаны зөвлөл төрд учрсан хохирлыг нөхөн төлүүлэхээр шүүхэд нэхэмжлэл гаргаж ажиллах юм байна. Нийт 8.9 орчим сая төгрөгийг бол буруутай албан тушаалтан их болдоор бол нөхөн төлөвлөхөөр шийдвэрлсэн байгаа. За энэ бол анхны тохиолдол. Хин нэгэн төрийн албан хаагчаас болж төрд хохирол учрдаггүй байх, за төрийн албаны залгамж чанар алдагддаггүй байх зарчмыг төрийн албаны ёс зүй сахилга хариуцлагын тухай хуулийн төсөлд туссан байна. Цагийн хөрөлт хөтөлбөр энэ 7 хоногт шинэ оноос хэрэгжиж эхлэх хуулиудын талаар цовруулж суулжлаг бэлтгэн үзүүлнэ.
Өнөөдөр 2020 оны эхний өдрөөс хэрэгжиж эхлэх татварын багцхуулийн талаар сурвалжлаа. Одоогийн мөрдөгдөж байгаа хуулиар аж ахуйн 1.10 мөн 25% татвар төлдөг. Тэгвэл шинэ оны эхний өдрөөс аж ахуйн 1-д ирэх татварын ачааллыг бууруулж, тайлангийн тоог цөөлөх юм байна. Энэ нь аж ахуйн 1-д бодит дэмжлэг болж чадах хэсгийг бид энэ удаа тодруулсан. Татварын албанд 2018 онд 100,000 гаруй аж ахуйн 1-д тайлангаа ирүүлсэн үүнээс 71.1% жилийн борлуулалтын орлого нь 50 сая төгрөг хүртлөөж. Тэгвэл эдгээр аж ахуйн 1-д ирэх жилийн эхний өдрөөс эхлэн татварт 10% төлөхгүй, харин 1% татварт өгнө. Ингэснээр тухайн аж ахуйн 1-д хэрхэн ачаалал буурахыг жишээгээр харуулъя. За, компани жилийн борлуулалтын орлого 49 сая төгрөг. Энэ компани хэрвээ 10% татвар төлбөл зардлаа хасаад 29 сая төгрөгтэй татвар ногдуулахад 2.9 сая төгрөг суудгална. Харин аж ахуйн 1-д орлого албан татварын шинжилсэн хуулиар 49 сая төгрөгөөс 1% тооцоход татварт 490,000 төгрөг төлдөг болно. Урд нь бол одоо жижиг бизнес эрхэлдэг хүмүүсийн төлөвөрч байсан том одоо уулуурхан компаниуд ч байсан ялгаа байхгүй жилдээ 4 удаа тайлбар өгдөг байсан байгаа. За, энэ хуулийн шинжилэлээр болохоор зэрэг татварын хуулиар бол хэлбэршүүлсэн горим гэдэг шинэ ойлголт бий болсон байгаа. За, хэлбэршүүлсэн горим нь яадаг вэ гэхээр зэрэг жилийн борлуулалтын орлого нь 50 сая төгрөгт хүрээгүй 50 сая төгрөгнөөс доошо болвол татварын албанд хүсэлт гаргаад би одоо хэлбэршүүлсэн гормоор төлөх татвараа тайлагнана гэдэг хүсэлтийг гаргаад татварын албандаа бүртгүүлээд тэгээд жилдээ нэг удаа тайлан гаргана. Жилийн 50 сая хүртэлх төгрөгийн борлуулалтын орлоготой аж ахуйн 1-д жилд нэг удаа тайлан гаргаж нийт борлуулалтын орлогын 1% орлогын татвар төлнө. 300 сая төгрөг хүртэлх борлуулалтын орлоготой аж ахуйн 1-д 2 удаа тайлан гаргаж татвар ногдуулах орлого нь 1% байна. Зарим 300 саяас 1.5 тэрбум төгрөг хүртэлх борлуулалтын орлоготой аж ахуйн 1-д жилд 2 удаа тайлан гаргаж татвар ногдуулах орлогын 10% татвар төлнө. Эргээд төлсөн татврынхаа 90% буцаан авна. Өмнө нь бол бид нар 10% төлөөл, тэгэл эргээд нөгөө мэдээж буцаа олголт энтер гэж байхгүй, тэгэл цэвэр ашиг өндөр гаргаж дараа дараагийнхаа жилийн үйл ажиллагааг дэмжих гэж яВДг гэсэн бол бид нар өмнөх жилийнхээ үйл ажиллагааг үнэн бодитоор тайлагнаад тэрнийхээ тэр тайлагнсан татвар тайлагнаад төлсөн татварынхаа 90% шууд буцааж авна гэдэг бол энэ ерөөсөл маш бага 1% татвар төлөхөөр бодитоор тусаж байна гэсэн үг. Манай улс татварыг аль болох аж ахуйн 1-д дарамт багтаа байхад анхаарч хууль эргэцэн орчноо шинчилсэн. Ирэх онд татварын ачаалал буурснаар аж ахуйн 1-д 91.8 тэрбум төгрөгийн хөнгөлөлт идэлх тооцоо гарсан байна. Олон улсынхаа туршлагаас одоо ингээд аваад үзэх юм бол одоо юу гэдэг нь аж ахуйн 1-ийн орлогын албан татвар бол ерөнхийдөө 1% гэдэг бол маш бага хэмжээ рүү орчиж байгаа. Тэгэхээр энэ бол дотоодын татвар төлөгчнүүгээ илүү орлого болдог болоос 91 тэрбумын одоо татвар төлөгчд үлдэж байна гэж штий. Тэр хэмжээгээр бизнесээ өргөжүүлээд ашигтай байгаад бизнес нь доктортой болчих юм бол тэр хэмжээгээр манай орлогын баз зөөр нэмэгдэнэ. Тухайн аж ахуйн 1-д хүндэтгэн үзэх шалтгаантай бол татварын өрийг 2 жил хүртэлх хугацаанд төлөх боломжтой болсон, мөн татварын тайлангаа жилийн дотор залруулах боломжтой болжээ. Гэхдээ хуулийг дагаж гарах журам хөрсөн дээр буусан байж хууль бодитоор хэрэгжнэ гэдгийг аж ахуйн 1-ийн төлөөллөлүүд илэрхийлж байсан юм. Монголын худалдаа үйлдвэрлэл эрхлэгч нийлүүлэгчдийн үндэсний чуулган төрийн ордонд боллоо. Үндэсний чуулганд төр олон нийтийн байгууллага, олон улсын байгууллага болоод худалдаа үйлдвэрлэл үйлчилгээ бизнес эрхлэгчдийн төлөөлөл оролцлоо. Засгийн газар хууль ёсоор үйл ажиллагаа явуулж, татвараа төлж, ажлын байр бий болгож, баялаг бүтээж байгаа худалдаа үйлчилгээ бизнес эрхлэгчдийг ямагт дэмжинэ гэдгийг эрхийн сайд хүрэлсэх үндэсний чуулганы үеэр мэдгдээд байна. Бас зарим чиглэлд анхаарах шаардлагатай гэдгийг сануллаа. Та бүхнийг бизнес эрхлэхэд тулгундж байгаа хүндрэл бэрхшээл, анхаарах асуудлууд, цаашдаа төрийн байгууллага, албан тушаалтнтай холбоотой хүнд суртал, хууль бус зүйл шаардсан дарамт шахалт, авилга, хэл ахуйн альва асуудлыг ил тод нээлттэй нийн үгүй ярьж хэлж мэдгдэж байгаасаа гэж би бизнес эрхлэгч нар та бүхнээсээ бас хүсэж байна. Нийтээрээ бид нар авилгалтаа тэмцэх ёстой.
үндэсний чуулганд оролцох сэтгэлийн хувьд худалдаа үйлчилгээний салбарын хөгжил, хөрөнгө оруулалт, хүний нөөц, татварын шинчиллийн зарим асуудлаар байр сууриа илэрхийлээд байна. Тухайлбал 2020 оны 1-р сарын 1-ээс сэргэжиж эхлэх татварын бодлогын хүрээнд зарим талын эерэг өөрчлөлт гарна гэсэн тайлбарыг татварын мэрэгсэн зөвлөхүүдийн нийгэмлэгийн төлөөлөл өгч байна. Өөртөө тохирсон татварын бодлого төлөвлөлтийг гих шинэ хуулийн орчинд өөрийгөө эрсдэлгүй татвараа үнэн зөв тодорхойлох ийм боломжийг бүрдүүлж байгаа гэдэгт итгэлтэй байна. За харин худалдаа эрхлэгчдийн хувьд зөвхөн лангууны ард зогсох биш, цахим худалдаа үйлчилгээний систем шилжих хандлага олон улсад бий болсон. Энэ жишиг хандлагыг дагах хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх шаардлагатай гэж Монголын хэрэглэгчдийн эрх ашгийг хамгаалах нийгэмлэгүүдийн үндэсний холбооны удирдлага хэлж байна. Дэлхийн улс орнууд жишээлбэл Австрали улс байна, Тайван байна, Өмнөд Солонгос байна, Оросын холбооны улс ч байна. Энэ улсууд шинэхэн технологийн ололтыг энэ хэрэглэгчийн эрхийг хамгаалах чиглэлд нэвтрүүлж эхэлсэн. Жишээ нь Тайванд бол IVN гэдэг ийм хэрэглэгчийг хамгаалах ийм цахим системийг нэвтрүүлж эхэлчлээ. Салбарынхны мэдээллээс үзвэл жижиглэн худалдаа эрхлэгчдийн 70% нь эмэгтэйчүүд байгаа юм. Цаашид Монголын эмэгтэйчүүдийн холбоо жижиглэн худалдаа эрхлэгчдийн холбоотой хамтран ажиллахаар болоод байна. Талууд үндэсний чуулганы үеэр холбогдох санамж хүчгийг байгууллаа. Жижиглэн худалдаа эрхлэгчдийн стандарттай холбоотой асуудал, гадаад зах зээл дээр гарах тухайн асуудлууд яригдж байгаа. Тийм болохоор цаашдаа яг энэ олон улсын одоо стандартыг Монгол нутагшуулахад тэн дундаа сүлжээлгүүрүүдээс ахуулаад олон одоо чиглэл рүү энэ стандартыг нэвтрүүлэхэд хамтын ажиллагааны бас нэлээд гүр болж ажиллах болов гэж бодож байна. Мөн мэдээж жижиглэн худалдаа эрхэлж байгаа энэ Монгол брендийг бас олон улсын зах зээл дээр гаргахад бидний бас хамтын ажиллагаа болох байхаа гэж найдаж. За цаашид худалдаа үйлчилгээ үйлдвэрлэлийн салбарын хөгжлийн бодлогыг тодорхойлох, хууль эрх зүйн орчныг сайжруулах, үндэсний сүлжээний боловсронгуй тогтолцоог бий болгох шаардлагатай гэдэг тухайд үндэсний чуулганы үеэр яригдаад байна. Хор тавдрын өвчнийг эмчилж даван туулахын тулд тухайн хүнд өөртөө итгэх итгэл хамгийн чухал байдаг. Мөн бүрэн эдгэрэх нэг боломж нь эрт илрүүлгээ гэж эмчлэгчлүүд хэлж байна. Сонгой арганд үүргийн иргэн Батнавч анх хавдартай гэдгээ сонсоод сэтгэлээр унж хүнд байдалд орсон байна. Түүнд эмч мэрэгчлэнүүд сэтгэл зүйн зөвлөгөөгч эрүүл саруул болох боломжтойг ойлгуулснаар эмчилгээгээ сайн хийлгэж биеийг сайжирчээ. Нэг 14 хоногийн өмнөөс л энэ хавдартай гэдгийг мэдж ирэл тийм өвчнөө сонсоод уйлаал ингээй явжсэн. Одоо энд тус төлөөл авдраа ахуулчаал идэгдэг. Одоо зүгээр сайхан болсон. Одоо хамаг өвчнээ ахуулсан гэдгэн янз бүрийн байхгүй. Одоо сэтгэл сайхан байна. Хавдар судлалын үндэсний төвд 7 хоног 500 гаруй хүн ирж үзлэг шинжилгээ хийлгдэг. Тэдний дунд хорт хавдартай гих сэтгэл өвдөх хариу авах иргэд олон. Тиймээс иргэдэд сэтгэл зүйн зөвлөгөө өгөх тусгай баг ажиллаулдаг байна. Одоо өөрийнхөө оншиг хүлэмшүүрэх болтол бас нэлээд тодорхой хугацаа авдаг. Арг ер нь одоо өөрийнхөө ойр дотны хүмүүсийг ийм өвчтөй боллоо гэдэг хүлэн зөвшөөрөх хүртэл тодорхой хугацаа авдаг. Хавдрын сэтгэл зүйч гэж хүн ажилладаг, мэрэгжлийн хүн ажилладаг. Дээрээс нь яг хавдрын сэтгэл зүгээр давхар мэрэгсэн одоо нийгмийн ажилтан гэж ажилладаг. Хавдартай иргэдийн дийлэнх нь хожуу шатандаа эмнэлэгт ирдэг, гэтэл эрт онцлууд чадвал нийт хавдрын 90% бүрэн эмчлэх боломжтой юм. Мөн тухайн хүн сэтгэл санаагаар өөдрөг байх нь өвчнөө даван туулахад дэмжлэг болдог. Тиймээс жимлэгийн зүгээс төрийн болон төрийн бус байгууллага уран бүтээлчдтэй хамтран хавдрын өвчлөлийг даван туулах тусгай өдрлөг зохион байгуулдаг байна. Нийслэлийн онцгой комисс сайжруулсан шахмат төлөвчний хэрэглээ түгээлт хангалтанд хяналт тавьж байна. Өнгөрсөн 7 хоногт хүнд хэлбрээр хордсон дуудлага буурсан байна. Мөн түүхийн нүүрс төлсөн айлрхүүдэд хуулийн дагуу арга хэмжээ тооцсон байна. Иргэдэд сайжруулсан төлөвчний борлуулалт хангалтгүй байгаа тухай гомдол санал ихэрсэн байна. Нийслэлд өнөөдрийн байдлаар 400 үцэгт шахмат төлөвч худалдаалж байгаа маа. Энэ тоог мянга болохоор төлөвлөсөн байна. Жишээ нь сонгой архын дүүрэгт сайжруулсан төлөвч худалдаалах 132 үцэг өнөөдрийн байдлаар ажиллаж байна. Хэрвээ энэ тоог 50% нэмэгдүүлж чадвал сайжруулсан төлөвч борлуулахад асуудал гарахгүй гэдгийг албаныхан хэлж байна. Борлуулалтын цэгдээ төлөвч байхгүй байна гэдэг асуудлууд үүсэж ирэхээр иргэд айцтруулаад нөөцлөх, хадгалах, хин нэгэн таньдаг хүнээрээ дамжуул, маш их хэмжээний төлөвч аваа тавьчих, дүн өвлийн хүүтнэр нь хөлдөж магадгүй ч юм ийм асуудлууд үүсэхэд их хиймэл хомсдол үүсэх гээд байна. Тийм болохоо одоогийн байдлаар тавтал төлөвч маань жигд ажиллаад явхад бол иргэдийг л гал алдуулахгүй байхаар болох юм байна.
Улаанбаатар хотод нийт 15 цэгт агарын чанарын хяналт шинжилгээ хийж байна. 11-р сарын 1-ний төлөв байдлаар хотын хэмжээнд агаардах PM2.5 тоосонцор 42%, PM10 тоосонцор 43%-аар багассан үзүүлэлт гарчээ. Агарын температур, агарын урсгал, инверсийн өндөр зэрэгс хамааралтай бол агарын чанар өөрчлөгдөж байгаа. За үүн дундаа бол өнгөрсөн өдрүүдэд бол агарын инверсийн үзэгдэл нэлээд ажиллагдсан. Агарын бөхчлөг одоо барих тийм ээ дээшээ одоо сарнаахгүй ингээ хөдөлгөнгөө барьж байгаа. Энэ зүй тогтлоос хамааралтай. Хяналт шалгалтын хүрээнд нэмэлтээр нийслэлийн цагдаагийн удирдах газар, онцгой байдлын газар, мэрэгжлийн ялтын газар хамтран өнгөрсөн баасан аргаас эхлэн шөнийн цагаар хөдөлгөөнт эргүүл хийж эхэлсэн байна. Автозам ашигласны төлбөрийг нэмэгдүүлэхгүй байх шийдвэрийг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн ээлжид ус хурлаар баталлаа. Өөрөөр хэлбэл зам ашигласны төлбөрийг 5 дахин нэмэгдүүлэх тогтоолыг хүчингү болгож байна. Нийслэлийн автозам ашигласны төлбөрийн хувь хэмжээг нэмэгдүүлснээр жилд 14 тэрбум төгрөг улсын төсөвт төвлөрдөг байсан бол ирэх онд 74 тэрбум төгрөгийг төвлөрүүлэхээр төлөвлөд байсан. Гэвч иргэд төлбөр нэмсэн энэ асуудалд шүүмжлэлтэй хандсан тул өнөөдөр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн ээлжид бус хурлаар тогтоолыг цуцалсан байна. Нэгэнт ийм шийдвэр гарсан тул ирэх онд хийх автозамын бүтээн байгуулалтын олон ажил төсвийн хүрэлцээгүй байдлаас болж цуслагдахад хүрч байна гэж салбарын мэрэгчлэтнүүд мэдээллээ. Хуучирсан мууцсан өндөр насалттай автозамуудаа бид нар үндсэндээ бол засч чадахгүй хэмжээнд бол очиж байна. За яг нь ер нь бол бид нар энэ хураанч өдөрт иргэн одоо авторизм шүт маань 275 төгрөгөө бий одоо задрагаар нэрвэ штэ тийм ээ. Тэгээ ингээд төлөөд явсан бол бид нар 20 онд бол нийтдээ гэр ороол руу бид нар төлхүү зам тавихаар төлөвлөсөн байсан. Хэрв автозам ашигласны төлбөрийг нэмсэн бол хотын төвсгээр 100 км дугуйн зам, 4 гүүрэн гарц, борооны ус зайлуулах шугам сүлжээ зэрэг олон бүтээн байгуулалтын ажил хийх байсан гэдгийг хотын дарга онцлсан юм а. Одоо нийтийн тээврийн парк шинжилтэд хийх, дээрэс нь одоо нөгөө хүн болхон нэгтдэг, иргэн болхон хүсдэг дугуйн зам, явган замыг хийх, за бусад одоо хаягдл нийтийн тээврийн асуудлаа шийдвэрлэх гээд олон асуудал байгаа. Энэ бүхэнтэй холбоотой учраас энийг өрөөсөө зөвхөн замтай олгож одоо яарж асууж болохгүй зүйл юм байна гэж бодож байгаа тийм. Автозам ашигласны төлбөр хураамжийг нэмж 2020 оны нийслэлийн төсөвт оруулж тооцсон байсан. За гэхдээ дээд шатны удирдлага буюу ерөнхий сайдаас өгсөн үүрэг чиглэлийн дагуу энэ асуудлыг иргэн харж тогтоолыг ийхүү хүчингү болгосон байна. Тиймээс нийслэлийн 90 оны төсөвт өөрчлөлт оруулж шинээр хийх бүтээн байгуулалтын ажлаа дахин төлөвлөх юм байна. Цагийн хурд мэдээллийн хөтөлбөр нэг жилийн өмнө хөрсний ус орон сууцны барилгад нэвчиж байгаа асуудлыг хөндөж байсан юм а. Учир нь энэ асуудлаас үүдэн иргэд эд хөрөнгийн хохирол амсаа зогсохгүй хоёр хүний амьнасаа алдсан харамсалтай хэрэгч гарч байсан. Тэгвэл энэ жилийн хөрсний усны асуудал дахин гарч байна. Энэ талаар бид байгаль орчныхоо болонгаар хөндөх болно. За орон мэдрэг анх хөрөө. Орон мэдрэг. Тэгэхээр хөрсний ус одоо орон сууцны нэвчиж байгаа энэ асуудлыг мэрэгжлийн байгууллагууд жоохон яг яаж тайлбарлаж байна? Өнөөдрийн байдлаар одоо хөрсний ус, гүний усны бохирдол яг ямар төвшөнд байгаа вэ? За мэрэгжлийн хүмүүс бол хоёр та шалтгаанаар бол тайлбарлаж байгаа. Тэгэхээр эхний шалтгааны хувьд бол ер нь яг энэ барилгачлалтын явцын хувьд бол тухайн аж ахуй нэгжүүд судалгаа төлөвлөгөөгүй байгаа улмаас яг энэ усны судалбар газар одоо орон сууц байсан энэ асуудлыг үүсгэж байгаа гэдэгт тайлбарыг өгж байгаа. За хоёрдогт бол мэдээж яг энэ тухайн жил хурд хунц хэрэг орсноос хамаарч бас яг энэ орон сууцны одоо орон сууцнаар ус нэвчиж байгаа энэ байдал бол бий болж байгаа гэдэг зүйл хэлж байгаа. Тэгэхээр зарим аж ахуй нэгжүүд ч гэсэн дээ ер нь яг энэ орон сууцны дугаан доорх усаа шууд ингээд гол руу одоо нийлүүлж байгаа энэ байдал бол мэдээж эргээд нөгөө голоо бохирдуулах тухайн орчныг бохирдуулж байгаа ийм зүйл гарч байгаа юм тий. Тиймээс цаашдаа энэ чиглэл дээр одоо гол анхаарлаа хандуулж яг энэ орон сууц бүтээн байгуулалтын ажил хийж байгаа аж ахуй нэгжүүд маань тухайн газраа одоо судалгаасаа явуулж төлөвлөгөө хийснээр яг усны судалбар газар одоо энэ орон сууц барихгүй байх нь хамгийн чухал байгаа гэдэг зүйлийг холбогдох албаныхан бидэнд тайлбарлан хэлж өгсөн юм а. За ялангуяа баг хүнд байгаа хөрсний ус, гүрэнтийн ус бол одоо бохирдох олон шалтгаан байна. А нэгдүгээр энэ нь бол ялангуяа төвс өрн галт бол гэр хорооллын нөхөн жорлон, муу усны нөх, мөн хаврын шаргасны үер тийм ээ, үер усны одоо юмгаар одоо бохирдох юм байдал үүсдэг. За манай яамны зөвхөн бол ер нь одоо ямар энэ хөрсний усны бохирдлыг багасгах зорилгоор ямар бодлого баримтлж байна гэхээр
гэр оролтын харин зүрийн байгууламжийг сайжруулсанаар хөрсний усны бохирдлыг одоо багасгана гэсэн ийм одоо зорилго тавь ажилласан. Хөрсний усны хувьд бол тодорхой хэмжээ гүний усттай нөлөөлөх магадлал ихтэй. Тэгээд энийг бол одоо бид тодорхой хэмжээний хяналт тавьж ажилладаг. За судалгаагаар ер нь хөрсний ус маш их бохирдж байгааны улмаас за гүний усны бохирдлоос дагаад нэмэгдэж байгаа гэдгийн үзүүлэлтийг мэрэгжлийн байгууд өгч байгаа. За үзэгчтэй бас хідэн бас баримтууд үгүй. За усчлалтын хэрэглээ ба гол төрлүүд 2018 тэгэхээр Хуамын унтны ахуйд за 80 сая метр куб усыг хэрэглэж байгаа. За хөдөө аж ахуйн салбарт 305 сая за метр куб, за уул уурхайд 90 сая метр куб, за эрчим хүчний салбарт 32 сая метр кубыг бол ашиглаж байгаа гэдэг энэ мэдээлэл байгаа. За дараагийн график дээрээс бас мэдээлэл хүргэе. За нийт усны нөөц бол 564 сая одоо метр куб одоо нийт Монгол улсын усны нөөц байна. Тэгэхээр үүнийг бол гол мөрний хувьд бол 613%, за нуур 88 орчим хувь, за мөсдөл 3.15%, за газар доорох ус бол 1.9%-ийг л эзэлж байгаа ийм одоо статистик үзүүлэлтүүд байгаа юм. За 2018 оны байдлаар ширгсэн болон одоо сэргсэн одоо энэ тоог үзүүлээ. За гол мөрний хувьд бол ширгсэн 48, за эргээд сэргсэн 72 байна. За булаг шантны хувьд бол 324 ширгэж 312 нь эргээд дахин сэргсэн. За мөн нуур тойрмын хувьд бол 155 нь бол ширгэсэн, 130 нь эргээд бол сэргсэн байгаа. За яг энэ тоон үзүүлэлтэн дээр бол яг энэ хөрсний усны бохирдол нэмэгдэж байгаа, за энэ бүтээн байгуулалт барилга байгууламжтай холбоотойгоор бол олон асуудлын хүндрэл байгаамаа гэдэг зүйлийг зарим судлаачдын зүгээс мөн тайлбарлан хэлж байна. Гадруу ус, энэ агаар бохирдол гэдэг бол агаарт байгаа бохирдлууд бол хөрсөн дээр хурвараагаар цас мөсөөр буугаад, тэгээд хөрс рүү шингээд, хөрсөөс хөрсний усаар дамжаад, тэгээд одоо гүний усанд орох, гадруу усанд орох ийм л хэлбэрээр шилжиж байгаа л да. Зөвхөн агаар бохирдлаа, эсэл хөрс бохирдлаа, ус бохирдлаа энэ орчин бол нийл ийм орчин учраас үндсэндээ бол хоорондоо бохирдлыг дамжих шилжих юм эрсдэлүүд аягүй өндөр бол байгаа. Бохирдлыг одоо бид нь бууруулах, бохирдлыг басгах ийм дотор арга хэмжээнүүд бол авах хэрэгтэй. Гэхдээ дандаа бие тохиолын аргаар, биологийн аргаар. За тэгэхээр цаашдаа ер нь бүтээн байгуулалтын ажлыг төлөвлөхдөө гол нь яг энэ усны судалбар газар дээр бүтээн байгуулалтын ажил нэгдүгээр хийхгүй байх. За голын одоо ойр орчинд одоо тулж барилга орон сууц барихгүй байх нь бол чухал юм а гэдэг зүйлийг бол онцлон хэлж байсан. За үргэлжлүүлэн та бүхэндээ нэмэлтээр одоо баримт мэдээллүүдийг товчоор үргэе. Одоо дараагийнхан мэдээг үзүүлье. Боловсрол, соёлоо, шинжлэх ухаан, спортын сайд Баатар Билэг Америк нэгдсэн улсын Чикаго хотод зохион байгуулагдсан Монгол авиас боловсролын чуулга уулзалтанд оролцлоо. Баатар Билэг сайд чуулга уулзалтанд оролцсон иргэдэд хамдан Монгол авиас академийн үйл ажиллагааг үргэлжлүүлж Америк нэгдсэн улсад сурч амьдарч байгаа монгол хүүхдүүдийн авиасыг хөгжүүлэх боломжийг нэмэгдүүлэхэд бодлогын дэмжлэг үзүүлэхэд бэлэн гэдгээр уламжилсан байна. Цагийн хурд мэдээллийн хөтөлбөр олон нийтэд үлгэр дуурайлал болж байгаль орчныг хайрлан хамгаалах үүсэд жинтэй хувинмөр оруулж байгаа нэгэн эко гэр бүлийг онцолж байна. Энэ бол Сэлэнг аймгийн Түнхэл тосгонд амьдардаг Ардна Бацрын гэр бүл юм а. Тэдний хөнгөрсөн 20 жилийн хугацаанд нийтдээ 20 га талбайд ногоон төгөл байгуулсан, мөн 5000 га ойн зурвасыг хамгаалж нийт 600 хүнийг ажлын байраар хангасан байна. Энэ бол нэр үнэхээр анх модгүй байсан их шуурдаг газар байсан. 32 төрлийн бар 30 хэдэн мянган мод энд бол тарсан байгаа. Ингээ нийтдээ 10 га газар байна. Ингээ 10 га газар тоодох юм бол одоо хичнээн ч мод юм итгэхгүй. Энэ бол тоо бол гарах боломжгүй. Аха. Энд чи аймчудаа гэл хайрлаад аймж эмч ус хэрэгтэй, хоол хэрэгтэй, арчилгаа хэрэгтэй, хайр хэрэгтэй тийм байгаад энэ бүгдийг шингээгээл ингээл хайрлаад ургуулхад үнэхээр мод ургадаг гэдэг жишээ бол энэ дотор байж байна. А нарс байсан газар нарс агаад нарсаа таньдаг ингээ хөрсний бактериуд чинь бий болчихдг юм ба штэ. Хус байсан газар бол хус те. Тэгэд ер нь яг манайхан бол ерөнхийдөө бол шилмүүс мод их тарьдаг, нарс хар модыг их тарьдаг. А тэг хус бол өөрө арга байхгүй ингээ жоох ингээ ургах нөхцөлөд бүрдүүлээд өгчөхд бас хус ургаж байна те. Яаж ингээд яг ургуулж, яаж арчилж, ямар өнгө төрх үзүүлдэг юм бэ гэдгийг бас усуудад таниулах зорилгоор тань мэдхэн цэцэрдэг гэж бэрхээсэн байгаа.
модууд өөр хоорондоо харьцдаг гэдэг бол үнэн байна. Тэр үедээ нэг мод өнөөдөр ингээд ямар нэгэн хорхойд идэгдээд юм уу, ямар нэгэн юм дутагдаад өгсөн байхад нөө хажуутлын мод бас шимжиж идэ тэрэнд өгдөг харьцдаг гэдэг бол шинжлэх ухаан бол үнэндээ байгаа гэдгийг бас нотолсон байна. Тэрэн төмөр юм уу, аливаа нэг асуудал галахад олон хүний хүчээр эмх асуудлуудыг бас шийдэж байгаа учраас энэ нөхрөл гэдэг бол хамгийн чухал байна. Тэг хүмүүс их анх хохтолжсэн байхгүй. Тэгээд ирээд буугаад хүнүүдэд оруулахгүй устаа хамгаална гэдэгэд аа цэвэрлэн 14 5 айлын ингээд 30 хэдэн гişүү ингээд хамгаалж байна. Мод маань өөрөө амьд организм. Тийм болохоор мэдээж нэг хэсэг нь олон жилийн дараа хөгшрөөд унаад одоо унан гомд болж байгаа шүү дээ. Тэг нэг хэсэг нь болохоор янз бүрийн салхи шуурганд унаж байгаа юм. Тэг янз бүрийн байдлаар тэгэл баян энэ мод бол манай Монгол орны ойнд санд бол маш их байна л та. Тэр өмхөрч ялзар шалгах болохоос өмнө ашиглаж явах хэрэгтэй. Ашиглаад хүнд хэрэгтэй юм хийх ёстой гэж үздэг л дээ. Одоо унсан барьсан тийм өмх мод зод чинь өөрөө хэлбэрт оруулаад тэгээд нэгд гадор нэг жаац хийгээд тэгэл ингээд тавихд хана тавих чинь шалгуун дарааж байгаа. Тоглоомууд хийж байна. Ханы энэ өмхтэй хүндийтэй моднуудыг ашиглаа тий. Янз бүрийн самбрууд үзүүлэнгүүд хийж байна. Бас ширээ сандал зүгээр эвхдэг сандлууд бас хийж байгаа. Энийг бол манай бас энэ нөхрөлийн гişүүд бодгээд манай сайхан залуу би эднэр үлээс үнэхээр юм хийж байгаа. Ерөөсөө бидний эрүүл мэндийн ганц хүчил төрөгчийг хангаж өг. Өөр ямар үйлдвэрээр бид хүчил төрөгчийг үйлдвэрлэх юм бэ? Тийм байгаа юм шүү дээ. Ерөөсөө мод үйлдвэрлэнэ. Тэгэхээр л одоо модыг хайрлаа хайрлаа гэдэг бол үнэхээр үнэн байхгүй юу? Бага модыг хайрлаа байхгүй газараа тарья гэдэг. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн ерөнхий захирал Нинжи Жамц бүгд найрамдах Чех улсаас Монгол улсад цуга онц бүгд бүр ерхэт элчин сайд ноён Иржи Броскитэй уулзлаа. Монгол Чехийн хоорондоо дипломат харилцаа тогтоосны 70 жилийн эрх хонд тохион өнгөрсөн хугацаанд хоёр орны соёл түүхийн уламжлалт харилцааг хоочин залуучуудад ойлгуулахад Монголын үндэсний олон нийтийн радио телевиз чухал үүрэг гүйцэтгэж ирсэн юм а. Цаашдаа ч олон чиглэлд хамтран ажиллах боломж байгааг талууд онцлсон байна. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз Чехийн телевизүүдтэй хамтран уран бүтээл хийж хүүхдийн болон залуус зориулсан орчин үеийн хөгжил дэвшил эдийн засгийн агуулга бүхий контентуудыг авч үзэгчдэд түргэх. Нөгөө талаасаа монголчуудын төвөг соёлыг харуулсан өв соёлын нэвтрүүлгүүдэн Чехийн телевизтэй солилцоход бэлэн байгаагаа Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн захирал уулзалтын эхэнд онцолж байлаа. Харин бүгд найрамдах Чех улсын талаас аж үйлдвэрийн салбарын мэрэгжилтэн бэлтгэж байсан Прагийн амтны хүрээлэн Монгол дахийг аварч үлдсэн гээд 70 жилийн хугацаанд хоёр орон зузаан түүхийг хамтдаа бичсэн. Яг л энэ түүхэн харилцааг хоочин залууст ойлгуулахад хоёр орны телевизүүдийн хамтын ажиллагаа чухал нөлөөтэйг хилж байлаа. Хоёр орны хоорондоо дипломат харилцаа тогтоосны түүхт ойг дипломатуудын хооронд хийх уулзалтаар хязгаарлаад өнгөрөхийг хүсэхгүй байна. Иймээс ард түмнүүдийн уламжлалт соёлыг таниулах, урлаг, байгаль орчин, хүний хөгжлийн чиглэлийн хамтын ажиллагаагаа өргөжүүлэх хүсэлтэй байна. Үүнд Монголын үндэсний олон нийтийн радио телевиз чухал үүрэгтэй оролцох учраас бид бүхэл талаар хамтран ажиллах санал тавилаа. Манай улс хүүхдийн кино контентуудаар дэлхийд дээгүүр тэмдэглэгддэг. Энэ бүтээлүүдээс Монголын үндэсний олон нийтийн телевизээр дамжуулан монголчуудад хүргэх, хамтран уран бүтээл хийхэд ч дэмжлэг үзүүлэхэд бэлэн байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз англи хэлээр нэвтрүүлгээ цацдаг MNV World сувгтай болоод бүтэн жил болж байгаад үнэхээр талархаж байгаагаан энэ ташрамд онцолё. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз сүүлийн 3 жилийн хугацаанд гадаад харилцаагаа гүнзгийрүүлэх чиглэлд томоохон алхмуудыг хийж байна. Энэ хүрээнд Япон, Солонгос, Вьетнам, Турк, Оросын холбооны улстай хамтран уран бүтээл хийж, контентуудаа солилцсон нэвтрүүлж, уран бүтээлчдээ тухайн оронд чадваржуулах урт богино хугацааны сургалтуудыг зохион байгуулж байна. Дотоодын 20 гаруй компанийн 100 орчим нэвтрүүлгийн бүтээгдэхүүнийг бүгд найрамдах хятад ард улсын зах зээлд борлуулах боломж бүрдлээ. Өөрөөр хэлбэл хил дамсан сахим e-export төсний хүрээнд уул уурхайгаас бусад салбарын бараа бүтээгдэхүүнийг хятадын зах зээлд нэвтрүүлэх боломж бүрдэж байгаа юм. Төслийн хүрээнд Өвөр Монголын өртөн цохорны Баяннуур хотын Хотао сахим худалдааны системийг ашиглана.
бид нар энэ анхны ажилдаа хийгээд Баянурд очсны дараагаар Чөндөө болон Бүгд Найрамхит орд усын Чөндөө болон Шанхагийн тусгай импортын бараа бүтээгдэхүүний импорт хийдэг томох хоёр компанитай гари усыг зурж хамтын ажиллагаагаа эхлүүлэх байгаа. Хэвтийн зах зээлд нэг бүтээгдэхүүнөө байршуулж чадсанаар бид нар өөрсдөө нэмүүр төгшөнгөсөн бараа бүтээгдэхүүн маань экспорт нэмэгдээд энд байгаа Монголын одоо үйлдвэрүүдийн чадамж нэмэгдэж тийм ээ. Ингээд энд байгаа олон мянган бизнес эрхлэгч дэдүүчд маань ингээд хэвтийн зах зээлд бол гарах суурийг бол маш тийм боломжтойгоор сайхнаар тавьж өгч байгаа л гэж харж байгаа бид нар. Одоогоос 6 жилийн өмнө замын цагдаанаар зөрчил гаргасан жолоочд бэлэн мөнгөөр торгуул ногдуулсан болж торгуулийн бэлэн бус төхөөрөмжийг ашиглаж эхэлсэн юм. Тухайн үедээ улсын төсөөс 1.8 тэрбум төгрөгөөр 400 цагдаад хурууны хээгээр уншдаг торгуул ногдуулах төхөөрөмжийг өгч байсан ч одоо бүгд ашиглалтын шаардлага хангахгүй болоод байна. Архив сөхөй. Хурууны хээгээр жолоочийн бүх мэдээллийг нэг дор авч болдог бэлэн бус торгуулийн төхөөрөмжийг замын цагдаанарт гардуулах ёстой. Сүхбаатарын талбайд 2013 оны 12 дугаар сарын 2-нд болж байсан юм. Тавцаа солиод гарахтаа үнхээр марчлаа шүү дээ. Тэгвэл одоогийн журмаар бол таныг журмын хашаанд аваач машин хийж байгаа. Тэгээд одоо үнэлхий чинь авчруултны дараагаар асуудсан шийдвэрлэж байгаа. Одоо үгүй шүү дээ. Газар дээр таныхыг зурагтай юутай эрэхтэй эрэхгүйг нь гаргаад ирнэ. Хурууны хээгээр уншина гэж олон нийтэд итгэл төрүүлж үйлчлэгээнд нэвтэрч байсан бэлэн бус торгуулийн төхөөрөмж үүргээ гүйцэтгэж чадсан уу? Ашиглалтын хугацаа нь дууссан гэдэг шалтгаанаар 2018 онд дахин тендер залж замын цагдаанаар шин төхөөрөмжтэй болсон ч хурууны хээгээр мөн л уншихгүй байна. 2013 он гэдэг нь техник төвчлөөр хөгжил муутай байсан үе гэж үзээ л да. Тийм болол жоон гацдаг байсан, өвлө өлрөл жоохон бэрдэг байсан тийм алдаа тутагдлууд байгаа. Тэрнээс бол яг албаны хэрэгцээнд бол албаны өвөл ажиллагааг доголдуулсан ашиглаж болохгүй бол тийм алдаа тутагдлууд байгаагүй. 2018 онд тарагдсан шинэ багажууд нь бол тухайн жолооны үнэлхний дугаар, регистрийн дугаар, иргэний регистрийн дугаараар нь шүүлтгээд мэдээллийн сантаа харьцаа явчихж байгаа. Замын цагдаан нарын 650 ширхэг бэлэн бус торгуулийн төхөөрөмжийн тендер шалгарсан өртөг зардлын талаар сангийн яам, аудитын ерөнхий газраас мэдээлэл авах гэсэн ч энэ талаарх тодорхой мэдээлэл байхгүй гэдгийг бидэнд хэлсэн. Жолооч нар орчин үеэ дагаад хурууны болон царай таньдаг торгуулийн төхөөрөмжтэй болох ёстой гэдэг байр суурьтай байна. Манай одоо оюутны ангийн зал ууд. Тэгээд заримдаа нэг өөрийнхөө үнэлгээг ажих юм бол нэг яг хамаатнаа үрдэг адилхан хүний эргэстэй хэлж мэлээ нэг тийм зүйл бол баа. За мэдхгүй нэг үрд түнтэй нүдэн баригдсан бол харагдгүй санагддаг шүү дээ. Тэгээд хурууны хэм юм уу нүрээр хардаг бол ер нь баталгаатай л гэж бодож байна. Цагдаанаар бэлэн мөнгөөр торхоо болсон сайнч бэлэн бус торгуулийн төхөөрөмж нь хэдхэн жилийн насжилттай. Дахин дахин тендер зарлаж шинжилээд байх нь хэр оновчтой шийдэл вэ? Ухаалаг төхөөрөмж барьсан хэрнээ замын хөдөлгөөний дүрм зөрчсөн явган зорчигчийг торох боломжгүй байгаа нь технологийн дэвшил мөн үү? Монголын үндэсний аж ахуйн нэгжүүдээс анх удаа Барс Моторс компани өөрсдийн хөрөнгө оруулалтаар машин угсрах үйлдвэрийг хилийн чандад байгуулсан. Энэхүү үйлдвэр төвтэйсэн анхны Монгол машин нь Монгол Зон Олон гэдэг үгийн товчлол буюу Мозо нэртэйгээр тун удахгүй худалдаанд гарах гэж байна. Монголчууд бид машин худалдаж авахд зориулж жилдээ 500-800 сая доллар зарцуулдаг. Энэ нь Япон, Солонгос, Америк зэрэг улс орнууд руу урсаж байгаа мөнгө. Гадаашаа урсаж байгаа энэ их мөнгөний урсгалыг дотооддоо үлдээх монголчуудад боломжийн үнээр үйлдвэрийн баталгаатай, чанартай, аюулгүй Монголын нөхцөл зориулан үйлдвэрлэсэн шинэ машин унах боломжийг олох зорилгоор энэхүү төслийг эхлүүлсэн байна. Барс Моторсын машины үйлдвэрийг Бүгд Найрамхит ард улсын Зоти Авто компанитай хамтран Ханжоу хотод байгуулсан байна. Үйлдвэр явуулахад дөрвөн хүчин зүйл хэрэгтэй. Нэгдүгээрт нь хүн мэрэгчлээ болсон гэж байна. Механик инженерүүд. Тэгтээ маш сайн зэ. Хоёрт нь багж. Гуравт нь машин эд анги. Дөрөвт нь технологи. Дэлхийн бүх томчууд энд машина хийж. Тэгэхээр энд дэлхийн технологи цугулсан байгаа газраас бид нар инновац аваад хамгийн багт Монголд 200 сая доллар үлдээж байгаа. Манай компани тээврийн хэрэгслийн судалгаа боловсруулалт үйлдвэрлэл борлуулалтын үндсэн чиглэлээр ажилладаг үйлдвэрээ. Зоти бүтээгдэхүүнийг Америк нэгдсэн улс, Орос, Алжир, Чил болон бусад улс бүс нутагт экспортлж байна. Барс Моторс компани манайхыг хамтрагчаараа сонгосонд баяртай байна. Тун удахгүй Монгол машин Монгол орны хээр талд хурдлан дахвуух болно.
Мото брендинг танилцуулах эхний загвар бол SUV буюу дунд оврын джип байх юм байна. Машин хэрэглэгчдэд хүрэхэд бэлэн болчихсон байгаа хэдий ч одоогоор загвар дизайн болон техникийн үзүүлэлт зэргийг нь олон нийтэд мэдээлэх хараахан болоогүй байгаа юм байна. Орчин үед хүмүүс амьдралынхаа баггүй цагийг машиндаа өнгөрүүлдэг болсон. Тиймээс машиныг тав тухтай байлгахаас гадна илүү ухаалаг, хүн өөрийгөө хөгжүүлэх олон төрлийн функцтэй болгох талаар судалгааны ажлыг хийхээр төлөвлөж байгаа юм байна. Магадгүй одоо нөө сурах арга барилтай холбоотой, хэл сурахтай холбоотой олон сонирхолтой энэ програмчлаг бас энэ машинд суулгах боломжтой гэдгийг бас бид нар давхар харж байгаа. Тэгэхээр тэр утгаараа бас олон олон энэ санлууд бас яригдчихж байгаа л да. Тэгээд энэ дээр нь бас өөрсдийн мэдсэн одоо судалсан хийж чадах энэ ажлын хүрээнд бас өөрсдөө санлуудаа хэлээд энэ байдлаар бас оролцоод явах болов гэж бодож байна. Тус үйлдвэр зөвхөн нэг ээлжээр ажиллах жилдээ 25,000 машин үйлдвэрлэх хүчин чадалтай. Ирэх жилээс 100% цахилгаанаар ажилладаг машин үйлдвэрлэхээр төлөвлөж байгаа юм байна. Зөвхөн Монголдо төдийгүй гадаад улс орнуудад машин экспортлох зорилгоор гадаадд үйлдвэрээ байгуулсан байна. Ирэх оны 1 сард Монголд үйлдвэрээ барих судалгааны баг ирэх юм байна. Одоо үзвэжтэйхэн анхаарлыг олон улсын үйл амьдралын мэдээнд хандуулж байна. Мэдээлэл хүргэхээр тоомч төвшин жаргал студид ажиллаж байна. Орой минь төрх. Орой минь төргийн үзэгчдэд орой минь төргий. За тэгэхээр бүгд наймтай хятад ард ус Америкийн нэгдсэн улсын худалдааны хилцээтэй холбоотой мэдээллийг эхлээд хүргэе. За Америкийн нэгдсэн улс бүгд наймтай хятад ард ус худалдааны маргаантай асуудлаа эцэс болгох хоёр дахь шатны яриа хэлцээгээ 2020 оны Америкийн ерөнхийлөгчийн сонгуулийг хүлээлгүүгээр нэн даруй эхлүүлэх болж байгаа юм байна. За энэ тухай Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп олон нийтийн сүлжээ Twitter хуудасаараа дамжуулан мэдгэцнэг за өнөөдөр олон улсын эвлүүдийнхээг онцолж байна. Замун Америкийн нэгдсэн улс хятад улсаас өчигдрөөс харилцсан биенийхээ эсрэг худалдааны шин хорог арга хэмжээ авч татвар нэмэхээр төлөвлөж байсныгаа хэрэгжүүлэхгүй байх тохиролцоонд хүрч чадсныг мэдээлсэн. За ерөнхийлөгч Трамп хятадтай ихний шатны томоохон тохиролцоонд хүрч чадсан. Хятадын тал бүтцийн олон өөрчлөлт хийж Америкийн хөдөө аж ахуйн болоод эрчим хүч аж үйлдвэрийн бүтээгдэхүүнүүдийг их хэмжээгээр худалдан авахар босныг мэдгэцэн. Тиймээс ч энэ сарын 15-наас 40 төгөлдөр болгох гэж байсан торгуулийн гижлох импортын галийн татварыг нэмж авахгүй байх тохиролцоонд хүрсэн хэмээн тайлбарлаж байсан юм. За хятадын сангийн сайдын урлагч Лиу Мин мөн Бээжингч Америкийн нэгдсэн улсын бараа бүтээгдэхүүнд нэмж импортын галийн татвар ноогдуулахгүйг мэдгэсэн юм. За түнчлэн Америкийн нэгдсэн улсын зүгээс хятадын зарим нэр төрлийн бараа бүтээгдэхүүний импортын галийн татварыг хүчингүй болгох амлалт өгснийг мэдээлсэн юм. За хоёр улсын энэ шийдвэр олон улсын хөрөнгийн зах зээлд нааштай дохио өгөх нь гарцаагүй гэсэн хүлээлт байна. Хөрөнгө оруулагчдын итгэл багч гэсэн сэргэж хөрөнгийн биржүүдийн үндсэн индексүүд өсөлттэй гарна гэж найдаж байсан юм. За гэхдээ өнөөдөр Ази Номхон талаан бүс нутгийн биржүүдийн индексүүд олон чиглэлтэй байлаа. Шанхай, Шинжэний биржийн индексүүд бага зэргийн өсөлттэй, Япон, Хонконгийн уналттай гарсан бол Австрали хамгийн өндөр буюу 1.6% өсөлттэй гарсан байна. За ер нь бол өнөөдөр хятадын статистик мэдээлэл хөрөнгө оруулагчдын анхаарлын төвд байсан. Тус улсын статистикийн төв газрын мэдээгээр өнгөрсөн 11-р сард хятадын аж үйлдвэрлэлийн хэмжээ 6.2% өсөлттэй гарсан нь шинжээчдийн тооцоолж байснаас даруй 1.2% их үзүүлэлт болсон байна. За мөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний жижиглэнгийн худалдаа 11-р сард 8% өсөлттэй гарсан байна. За нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий найч бичгийн дарга Антони Гутерреш Европын холбооны удирдлагууд Испанийн нийслэл Мадрид хотноо болсон уур амьсгалын өөрчлөлтийн асуудлаар олон улсын баг хурлын үр дүнд сэтгэл хангалуун бус байгаагаа илэрхийлцгэж байна. За гэхдээ нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий найрын бичгийн дарга олон улсад хандаж уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг хийж байгаа тэмцэлд бууж өгөхгүй байхыг уриалсан байна. Антонио Гутерреш олон улсын хамтын нэгдлийн орнууд дэлхийн дулаалтад тэмцэх шийдвэр төгс байгааг батлан харуулах боломжийг алдсан ч 2020 онд энэ алдаагаа засч илүү хүчин чармаалт гаргана гэж итгэж найдаж байгаагаа илэрхийлсэн байна. Еврокомисс мөн өчигдөр гаргасан мэдээлэлдээ уур амьсгалын өөрчлөлтийн талаарх нэгдсэн үндэсний байгууллагын суур конвенцийн оролцогч талуудын 25-р баг хурлын үр дүнг хангалтгүй хэмээн үнэлсэн байна. Үүний хамтаар Глазго хотноо ирэх жил болох баг хурлаас хүлэмжийн хортхийн хаягдлыг бууруулах урт хугацааны стратегийг батлна гэдэгт гүнээ найдаж байгаагаа илэрхийлсэн байна. Дэлхийн нийтээр биднээс илүү тодорхой өргөн хүрээтэй шийдэл хүлээж байсан ч бид хангалттай ажиллаж чадсангүй. Хэсэгчлсэн гэрээнүүд байгуулсан боловч энэ нь уур амьсгалын өрчлөлттэй холбоотой хямралын эсрэг тэмцэх хангалттай биш юм. Хэдийгээр бид тун дөхөж очисон ч гэсэн эцсийн гэрээг байгуулж чадаагүй нь үнэхээр гонхтой байна.
гэхдээ урт хугацааг зарцуулж ихээхэн хүчин чармайлт гаргасан та бүхэндээ талархаж байна. За Мадридэд 2-7 хоногийн туршид үргэлжилсэн баг хурлын үр дүнд 200 гаруй орны төлөөлөгч төгсөлийн баримт бичгийг баталсан. Энд дэлхийн улс орнуудын засгийн газар хүлэмжийн хин хаягдлаа бууруулах, уур амьсгалын өөрчлөлтөд тэмцэх, хүчин чармаалтаа нэмэгдүүлэх, за хөгжиж буй орнуудад санхүүгийн тусламж үзүүлэх урайлгууд багтсан байсан юм. Харин хорт хаягдлын квот бүхий дэлхийн зах зээлийг бий болгох механизмыг тодорхойлох хамгийн амаргүй хүлээлт ихтэй асуудлыг шийдвэрлэж чадлгүй тарцгаасан байна. Америкийн US News and World Report сэтгүүл BAV Group Пенсильвания их сургуулийн шинжээчд хамтран улирадж буй 2019 оны хамгийн хүчрэг гүрнүүдийн жагсаалтыг гаргасан байна. Шинжээчд улс орнуудын батлан хамгаалах хүчин чадал, дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ, дэлхийн улс төр, олон улсын хэвлэл мэдээлэл дэх байр суурь, за олон улсын эвсэлдэх оролцоо зэргийг нь үнэлж энэ хүү рейтингийг гаргасан байна. Үзэгч та бүхэнд одоо энэ дэлгэцэн дээрээс энэ хүү одоо рейтингийг тэргүүлсэн орнуудын танилцуулъя. За Америкийн нэгдсэн улсын хувьд бол 19.4 их найд Америк долларын дотоодын нийт бүтээгдэхүүнээр за дэлхийн одоо хамгийн хүчрэг орнуудын жагсаалтыг тэргүүлсэн байна. За хоёрдугаарт бол Орсын албаны улс орсон байгаа. За гуравт бүгд найрамдах хятад ард улс орсон. За бүгд найрамдах хятад ард улсын хувьд бол дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ хэмжээгээр Орсын албаны улсын одоо өмнө орх хувьд буюу 12.2 их найд Америк долларын одоо дотоодын нийт бүтээгдэхүүнтэй боловч нэг хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ хэмжээгээр за мөн олон улсын давцанд эзэлж байгаа байр суурь зэрэгээрээ бол Орсын албаны улсын одоо дараа орх хувьд орж одоо бүртгүүлсэн жигссэн байгаа. За үүний дараагаар бол дөрөвдүгээрт Европын албаны тэргүүлэх хүч чигэгддэг, за зүтгүүр хүч чигэгддэг Герман улс орсон байна. За Их Британь хэдийгээр Брекситийн асуудлаас болж баггүй одоо хүндрэл бэрхшээлүүдтэйгээ тулж байгаа ч гэсэн за энэ удаагийн жагсаалтын тавд бичигдсэн байна. За үүний дараагаар Франц, Япон, Израиль орсон байна. За энэ удаагийн жагсаалтын хамгийн сүүлийн буюу ихний одоо 10-ын одоо сүүлд бүгд нэг Солонгос улс орсон байгаа. Өнгөрсөн 2018 оны рейтингтэй харьцуулахад бол ганцхан өөрчлөлт энд гарсан нь энэ бүгд нэг Солонгос улстай холбоотой. Өөрөөр хэлбэл бүгд нэг Солонгос улс Арабын нэгдсэн эмирт улсыг бол ардаа орхиж дэлхийн хүчрэг гүрнийн 10-т жигсэн байгаа. За бид дараагийнхаа мэдээг үзэж та бүхэндээ хүргэж байна. За Америкийн нэгдсэн улсын Умард Солонгосын асуудал эрхэлсэн тусгай айлч төлөөлөгч Стивен Бэгний айлчлалыг олон улсын эвлүүд өнөөдөр бас ихээхэн онцолж дамжуулж байгаа. За бүгд найрамд гарцсан Солонгос ард улс бол Вашингтонтой хийх яриа хэлцээний үеэр бол цөмийн зэвсгийг устгах асуудлыг хасч байгаа гэдгээ мэдэгдэж байсан. За түүнчлэн одоо томоохон туршилтуудыг хийх улсантай холбоотойгоор Америкийн нэгдсэн улс бүгд найрамд гарцсан Солонгос ард улсын энхийн яриа хэлцээ таслахнаа гэж болгоомжилж байгаа яг энэ цаг үед түүний ажилтал болж байгаагаараа ихээхэн анхаарал татаж байгаа юм аа. Тэрээр тодорхой дэвшил гараагүй байгаа ч Умар Солонгостой их яриа хэлцээг Америкийн нэгдсэн улс үргэлжлүүлэх болно гэдгийг онцлсныг өмнөд Солонгосын юнхаа багандлаг дамжуулж байна. За мөн тусгай элч төлөөлөгч Стивен Бэгэн Сөүлд хийсэн мэдээлдэлдээ Америкийн нэгдсэн улсад Умар Солонгосын талтай тохиролцоонд хүрэх эцсийн хугацаа гэж байхгүй гэдгийг тэмдэглэсэн. Харин Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп бүгд найрамдах ардчсан Солонгос ард улсын төрийн зөвлөлийн дарга Ким Жон Ун нарын Сингапур дахь түүхэн уулзалтын үеэр хүрсэн тохиролцоонуудыг ажил хэрэг болгох нь Вашингтоны гол зорилго гэдгийг бүгд найрамдах Солонгос улсын Солонгосын хойгийн их тайван аюулгүй байдлын асуудал эрхэлсэн тусгай элч төлөөлөгч Ли Дун Хунтай өнөөглөө Сөүл хотноо уулзсаныхаа дараа хэлгэсэн эвлэн багварл дээр онцлон хэлсэн байна. За мөн тэрээр Америкийн нэгдсэн улс буулт хийлгүй хилцээгээ үргэлжлүүлэхийг чармааж байгааг илэрхийлсэн ч Вашингтон дангаараа Солонгосын хойгийг цөмийн зэвсэггүй бүс болох боломжгүйг за хамтын хүчээр үр дүнд хүрэхийг онцлон мэдгдсэн байна. За өнгөрсөн бүрүү гарагт Их Британид болсон парламентын доод танхимын сонгуульд ялд байгуулж шинээр сайд нарын танхим бүрдүүлэх эрхээ хатан ханаас авсан ерөнхий сайд Борис Джонсон өнөөдөр парламентын шинэ гишүүдэд хандаж мэдэгдэл хийх гэж байна. Британий хэвлэлд түүнийг энэ үеэр өргөн шигэр та хүрээтэй шинтгэл хийхээр төвлөж байгаагаа зарлана гэж таамаглаж байгаагаа бичиж байна. Түүнчлэн нэгэнд нам нь доод танхимд олонх болсоочор шинтгэлээ төвгүйхэн хэрэгжүүлж чадна гэдэгт итгэлтэй байгаагаа бас илэрхийлж байна.
Ерөнхийдөө Борис Джонсны хувьд шинэ засгийн газар Британий эдийн засгийг шинэ хэлбэрт оруулахыг хувьсгалт танхим байгуулна гэж мэдгдсэн. Гэхдээ сайдрын танхимын бүрэлдэхүүндээ энэ удаад ихээхэн өөрчлөлт хийхгүй болтой байна гэж орон нутгийн эвлэлүүд их сурвалжуудаас авсан мэдээлэлд үндэслэн таамаглаж байна. За одоогоор соёл, үйлсийн асуудал эрхэлсэн сайдуудаас гадна экологийн сайдуудыг өөрчлөхөөр төвлөлдж байгаа болтой байна. Парламентийн дод танхимын ээлжид бүс сонгуулийн үр дүнгээр бүрдсэн бүрэлдэхүүний нэн тэргүүний шийдэх асуудал нь мэдээж Европ Албаны игнэнээс улс орноо гарахтай холбоотой гэрээг батлах явдал юм. За шинээр бүрдсэн парламентийн дод танхим эрх пүрэв гарагт анхны хуралдаанаа хийнэ. Энэ хуралдаанд Хатан хаан 2 дугаар Элизабеттай оролцож сайдрын танхимын мөрийн хөтөлбөрийг танилцуулах юм а. Үзэгч тамхандаа өнөөдөр олон улсын эвлүүдийн анхаарал татаж байсан мэдээллийг багцлаа үргэлээ анхаарлаа хандуулсан баярлаа. За баярлаа. Одоо үргэлжлүүлээд спортын мэдээ хүлээ авцгаана уу? Спортын мэдээлэл хүргэх сонирн баяр ажиллаж байгаа. За баярлалаа. Үзэгчдэд өрөө мэнд төргээд спортын мэдээлэл хүргэе. За Монголын автомастеруудын холбооноос зохион байгуулагдсан мастер кросс уралдааны энэ оны 10 дахь гараа амжилттай зохион байгуулж нийлбэр дүнгээ гаргаж оны шилдэгүүдэд тодрууллаа. За энэ удаагийн буюу сүүлийн файнал мастер кросс уралдаанд олон улсын хэмжээний мастер Дамдын Орлогийн Болдоотар төрүүлснээр өрийн одоо замлын 38 дахь төрүүгээ авсан байна. За ингээд энэ тэмцээний холбоотой мэдээллийг та бүхэнд хүргэе. Монголын автомаструудын холбоо 2019 онд календарчласан төлөвлөгөөнийхөө дагуу 10 цуралт тэмцээн зохион байгуулахаас 9 нь болоод байсан. Энэ оны сүүлийн уралдаан Final Master Cross 2019 уралдаан баруун тууны даванд боллоо. Уралдаанд нийт 40 тамирчин 4 хэсэгт хуваагдаж хурц ирсэн юм а. Тэргүүн байрыг олон улсын хэмжээний мастер Болдбаатар эзэлсэн бол 2 дугаар байрт Ган Хөлөг клубын тамирчин Батулга, 3 дугаар байрт Мөнгөн Шохор клубын Анхват, 4 дугаар байрт Төмөр Төлөг клубын Баясгалан, 5 дугаар байрт Мөнгөн Шохор клубын тамирчин Батуур нар шалгарчээ. Олон улсын хэмжээний мастер Дамдын Орлогийн Болдбаатар энэ удаагийн уралдаанд түрүүлснээр улсын аврах цолыг 6 дахь удаага хүртсэн байна. Сэтгэл бол айгүй өдрөг байна. А яагаад вэ гэхээр би бас нэг 3 тэмцээн нойлцсон явж ирсэн. Тэгээд оноогоор бол нэлээд хань явж ирсэн. Тэгээд сүүлийн 2 тэмцээн дээр хоёуланд нь төрүүлж тэлмүүн тоноо. Тэгээд одоо энэ пенал, мастер кросс пенал гэдэг тэмцээн төрүүлж бас оноогоор нэлээд сайн өгч энэ жилийн бас улсын аврах болсондоо баяртай байна. Уралдаан 3.2 км замд үргэлжилж өмнөх уралдаануудаас урт замд босноор онцлогтой байлаа. Тамирчид хэсгийн шатанд 5 тойрог, хагас шигшээд 7 тойрог, шигшээ шатанд 9 тойрог уралдаж нийт 7 гараа явагдсан. Уралдааны залуучуудын ангилалд тэргүүн байрт Төмөр Төлөг клубын тамирчин Баясгалан, дэд байрт Мөнгөн Шохор клубын тамирчин Батбаяр, завдах байрыг Аваргууд клубын тамирчин Наранбаатар нар эзэлж хүрэл медаль хүртлээ. Монголын автомаструудын холбооноос энэ онд явагдахуйсан 10 дахь тэмцээн ийхүү болсноор нийлбэр оноогоор тамирчдыг жагсаалж шилдэг 12 тамирчныг тодруулсан байна. Ингээд тэргүүн байрт 183 оноогоор олон улс хэмжээний мастер Болдбаатар, 2 дугаар байрт 165 оноогоор Батнаримдал, 3 дугаар байрт 144 оноогоор Ариун Болд, 4 дугаар байрт 127 оноогоор Мөхөргөл, 5 дугаар байрт 91 оноогоор Улам Өрнөх, 6 дугаар байрт 63 оноогоор Пүр Баяр, 7 дугаар байрт 59 оноогоор Базар Жаргал, 8 дугаар байрт 54 оноогоор Батэнэрэл, 9 дугаар байрт 49 оноогоор Түрмөх, 10 дугаар байрт 46 оноогоор Батулга, 11 дугаар байрт 38 оноогоор Анхват, 12 дугаар байрт 31 оноогоор Сод Эрдэнэ нар шалгарсан байна. Уудам дэлгэр эх орныхоо 408 зохис суугаа зон олондон улс төр эдийн засаг шинжлэх ухаан боловсрол соёл урлаг зэрэг нийгмийн олон талыг хамарсан нэвтрүүлэг мэдээллийг нас хүйс ажил мэргэжил яс ухсаа үл харгалзан хүргэж байгаа үндэсний мэдээллийн хамгийн том байгууллага бол олон нийтийн радио телевиз билээ. Олон нийтийн радио телевиз үзэг сонсогчдын хэрэгцээ шаардлагад нийцсэн нийтлэл нэвтрүүлэг мэдээ сурвалжлагыг бэлтгэн хүргэхтэн хуулиар тогтоосон хэмжээтэй зар сурталчилгааны орлого төсвийн дэмжлэг радио телевизийн нэвтрүүлгийн үйлчлэгэний хураамжаар санхүүждэг. Эдгээрээс голлох хэсэг нь иргэдийн төлдөг радио телевизийн үйлчлэгэний хөлсөөр бүрдүүлдэг. Би араада телевизийн хураамжаар цагтан тулж үндэсний олон нийтийн араада телевизийн дэмжлэг. Сэтгүүлч, сурвалжлагч, уран бүтээлчид тэнцвэртэй мэдээлэл түгээхтэн улс төр бизнесийн бүлгэлээс хараат усаар ажиллахад та бидний төлдөг энэ багахан төлбөр хамгийн чухал нөхцөл нь болдгоо. Хууль зааснаар олон нийтийн радио телевизийн нэвтрүүлгийн үйлчлэгний хөлсийг нийтийн антенн, өөрийн сансрын хүлэн авах нэвтрүүлэх станц, кабелийн телевизийн шугамтай эсхээс үл хамааран айл өрх байгууллага аж ахуй нэгжид радио хүлэн авагч телевизор тус үрээр тооцоногдуулна.
энэхүү төлбөрийг олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн саналын хянан үндэсний үндсэн дээр засгийн газраас тогтоодог. Хэрэглэгч бүр үүргэн биелүүлж, ургах нарыг хамт дан ухтаж, урсах амьдралд эрч нэмэх олон нийтийн радио телевизээ дэмжицгээе. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз. Олон нийтийн радио телевиз бол гагцхүү олон нийтийн эрх ашигт үйлчлдэг, тэдний өмнө хариуцлага хүлээж, хяналтд орн үйл ажиллагаа явуулдаг ашигын төлөө бус байгууллага юм. Олон нийтийн радио телевизэн сэтгүүлч редакцуудыг, олон ургуулж үзлийг дээдлж, тэнцвэртэй мэдээллийг хүргэх, соёлын шинжил ухаан хүмүүнлэгийн боловсролыг түгээн дэлгэрүүлэх үүрэгтэй хэмээн хуульчилсан. Энэ үүргэн сэтгүүлч редакцуудад олон нийтийн радио телевизийн үзэл баримтлалд нийцсэн үндсэн хууль болон бусад хууль тогтоомжийг зөрчөөгөн нөхцөлд хэрэгтэй мэдээлэл олж авах, түгээн дэлгэрүүлэх бүрэн эрхийг олгодог юм. Тиймээс эрхээ эдэлж үүргэн биелүүлж байгаа сэтгүүлч редакцад гадна ямар ч нөлөө шахалт учрах ёсгүй. Тэдэнд төрийн ба хувийн хэвшлийн албан байгууллага аж ахуйнч хаалт хашил тавьж саад учруулахыг хориглоно. Албан тушаалтан хувь хүн мэдээлэл авах эрхийг зөрчих ямар ч хэлбэрээр дарамтлахыг хориглоно. Төрийн захиргаа хүчний байгууллага албан тушаалтнууд түүгэрч зогсохгүй. Олон нийтийн радио телевизийн удирдлагч хөндлөнгөөс оролцож чиглүүлэх эрхгүй болохыг хуульчлан зааж байна. Манай сэтгүүлч уран бүтээлч нар ямар ч үед чөлөөт сэтгүүл зүйг боогдуулах аливаа оролдлогыг сөрөн зогсож, улс үндэсний эрх ашгийг энэ тэргүүн 50 ажиллах хуулиар ногдуулсан үүргэн нэр төртэй биелүүлж явна. Учир нь бид ямар нэгэн нам эвсэл, улс төр бизнес эдийн засгийн бүлэглэлээс ангид олон нийтэд үйлчилж, олон нийтийн өмнө хариуцлага хүлээж, хяналтд орн үйл ажиллагаа явуулах ёстой хэмээн хуулиар заасан үүргэн биелүүлж байгаа билээ. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз. Улс орон уугуул түмнийх эрх ашиг хүсэл сонирхолд нийцсэн мэдээ мэдээллийг түгээх зорилгоор ажилладаг үндэсний телевиз, радиогийн нийтлэлийн бодлогыг олон нийтийн радио телевизийн тухай хуульд. Олон нийтийн радио телевиз нь улс төр, эдийн засаг, шинжил ухаан, боловсрол, соёл урлаг, спорт зэрэг нийгмийн амьдралын олон талыг хамарсан хөтөлбөрийг техникийн болон мэрэгжлийн өндөр төвшөнд бэлтгэж нийтийн хүртээл болгох үүрэгтэй хэмээн заасан байдаг. Энэхүү үүргэн биелүүлэх үүднээс олон нийтийн радио телевизийн хамт олон иргэдийнхэн хүсэл сонирхол, эрэлт хэрэгцээг судалж байнга шинийг санаачлан орчин үеийн хөгжил дэвшилтэй хөл нийлүүлэн ажиллаж байна. Бид нийгэмд тэнцвэртэй мэдээллийг түгээж иргэд хөгжлийн мэдээлэл сүрглээ. Баярлалаа. Одоо цагаагаар мэдээ хүлээ авцгаа нуу үзэгчтэй. Өлгий чөндөө 21 градус хүйтэн, өдөртөө 12 градус хүйтэн байна. Улаан гомдо шөндөө 29 градус, өдөртөө 20 градус хүйтэн. Ховдо шөндөө 24 градус хүйтэн, өдөртөө 14 градус хүйтэн. Алтай шөндөө 23 градус, өдөртөө 12 градус. Улаасаа шөндөө 29 градус хүйтэн, өдөртөө 17 градус хүйтэн байна. Тосон сэнгэлд шөндөө 37 градус хүйтэн, өдөртөө 26 градус хүйтэн байна. Баян өнгөр шөндөө 21 градус, өдөртөө 10 градус хүйтэн байна. Бүрэн дэшөндөө 25 градус, өдөртөө 13 градус хүйтэн. Хатгалт дэшөндөө 30 градус хүйтэн, өдөртөө 17 градус хүйтэн байна. Цэцэрлэг дэшөндөө 22 градус хүйтэн, өдөртөө 9 градус хүйтэн байна. Хар хорондо шөндөө 22 градус хүйтэн, өдөртөө 12 градус хүйтэн. Арав ихэр шөндөө 19 градус хүйтэн, өдөртөө 10 градус хүйтэн байна. Булган дэшөндөө 26 градус хүйтэн, өдөртөө 14 градус хүйтэн. Дархан дэшөндөө 23 градус хүйтэн, өдөртөө 14 градус хүйтэн байна. Эрдэнэ дэшөндөө 21 градус хүйтэн, өдөртөө 12 градус хүйтэн. Чойр дэшөндөө 23 градус хүйтэн, өдөртөө 11 градус хүйтэн байна. Сүкватар дэшөндөө 24 градус хүйтэн, өдөртөө 15 градус хүйтэн. Зүүн хараа дэшөндөө 25 градус хүйтэн, өдөртөө 15 градус хүйтэн байна. Зуумад дэшөндөө 24 градус хүйтэн, өдөртөө 15 градус хүйтэн. Багнуур чөндөө 28 градус хүйтэн, өдөртөө 16 градус хүйтэн байна.
Чингис хотод шөнөдөө 26 градус хүйтэн, өдөртөө 15 градус хүйтэн, баруун уртад шөнөдөө 22 градус, өдөртөө 13 градус хүйтэн байна. Чойвлсанд шөнөдөө 22 градус хүйтэн, өдөртөө 13 градус хүйтэн, Мандалговд шөнөдөө 21 градус хүйтэн, өдөртөө 11 градус хүйтэн, Давнзадгадад шөнөдөө 16 градус хүйтэн, өдөртөө 6 градус хүйтэн байна. Хамбогдод шөнөдөө 13 градус хүйтэн, өдөртөө 5 градус хүйтэн, Сайн шандад шөнөдөө 18 градус хүйтэн, өдөртөө 9 градус хүйтэн. Замын өдөрт шөнөдөө 17 градус хүйтэн, өдөртөө 8 градус хүйтэн байна. Нийслэл Улаанбаатар хотод шөнөдөө 23 градус хүйтэн, өдөртөө багт төвлөлтэй 15 градус хүйтэн байна. Ирэх мөзөгчдөө бид та бүхэндээ цагийн хөрд мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаарыг зөвлөлээ. Хөтөлбөртэй хамтдаа байсан баярлалаа. Сайхан амраарай.